Сайн байна уу? Намайг Баасанзорж Амар гэдэг. Хувиараа уран бүтээл хийдэг хүн байна. Ямарваа нэг уран бүтээлч өөрөө ингээд олон салаалаа явцдаг. Яг ингээд тэр яг жанраараа, жишээ нь хөгжим гэх юм бол метал, рок, тэ pop гээл янз янз л байдаг шүү дээ. Яг түүнтэй адилхан яг уран зураг, уран бүтээлч бас ингээд уран зурагч бас ингээд салаалаад явдаг болохоор ерөнхийдөө тэр хүний одоо яаж харах өнцгөөс л болох. Яг хоо яг тархиндаа бодсноо цаасан дээр буулгаж чадахгүй юу бас цөөнгүй байдаг л даа. Тэгээд тэр болгон дээр ер нь яг тэр санаагаа хадгалаад үлдчихдэг гэх юм уу та. Мэдэхгүй, цаанаасаа л яг ингээ одоо л яг энийгээ зуръя гэж бодоод зурангуут яг тэр нь яг биелдэг. Надад л одоо нэг яг онцлох зүйл нь бол яг би байгаа юм шиг санагдчих. Яг тэгэхээр би түүнийг бүтээж байгаа болохоор яг миний зургийг одоо хэн ч бүтээж болно тий. Гэхдээ яг ингээд би тэр зүйлийг өөрийнхөө оюун ухаанаас гаргаж байгаа болохоор одоо би байгаа болохоор тэр бүтээл байгаа болохоор тэгж хэлмээр санагдчих. Бага байхдаа анимэйшн их үздэг байсан. Тэгээд өөрийн гэсэн супер баатрыг аймар зохиож, тракторыг аймар зохиож зурах дуртай байсан. Тэгээд энийгээ хөгжүүлж явсаар байгаа л. Тэгэл зохиомжинд аймар дажгүй болсон л гэж үздэг шүү дээ өөрийгөө. Ерөнхийдөө бол маш их судалгаа хэрэгтэй. Тэгээд одоо сүнс нь орно гэх юм уу да. Сүнс одоо тэр одоо зурах зүйл чиний тархинд нэвчиж чи ингэж тэр зургийг зурах дадал болж иж илүү одоо гоё зурдаг юм шиг л надад санагддаг шүү дээ. Гэхдээ хүн болгонд ондоо байдаг байх гэж би бодож байна. Одоо уран зураг бол ямар ч зүйлээс ямар ч зүйлээр бүтэж болно. Тэгэхээр яг чанар гэдэг нь болохоор тэр хүний зохиомж нь юм болов уу яг одоо аль нэгэн зүйлээс санаа авч бүтээх ч юм уу те. Яг өөрийн хэний ч бодож санаагүй зүйлийг гаргаж ирэх ч юм уу те. Яг энэ нь яг ингэж тэр уран зургийн чанар гэж авах юм болов уу. Яг ингээд хийж байгаа зүйл рүүгээ төвлөрч суугаад хөгжим сонсоод төвлөрч суугаад ингээд одоо зураг бүтээх тэр санаагаа өөрөө олохын тулд маш тайван байх хэрэгтэй. Ингээд юунаас ч хязгаарлагдахгүй, юунд ч ингэж санаа зовохгүй байж ижил зураг бүтээдэг болохоор аймар тайван байхыг хичээдэг. Хайж олъё гэж боддоггүй юм даа. Угаасаа тэгээд хүн тайван бус байж иж илүү амьдрал илүү сонирхолтой юм шиг санагдчих надад л одоо. Яг тэр жанрыг би сонсдог гэж хэлдэг байсан гэх юм уу. Одоо бол тэгээд яг тухайн үеийнхээ цаг хугацаа, тухайн үеийнхээ байдлаасаа шалтгаалаад чиний чихэнд юу таалагдж байна, түүнийг илүү сонсохыг эрмэлздэг болсон. Аль болох одоо ийм тайван байх эсвэл тайван, эсвэл ийм нэг задарсан сэтгэмээр ч юм уу, эсвэл ийм нэг. Солиотой байхыг хүсвэл илүү солиотой хөгжим сонсох ч юм уу тий, илүү техно сонсох ч юм уу тий. Нэг тиймэрхүү бол одоо л заавал нэг би тийм хөгжим сонсож байгаа гэж ерөнхийдөө өөрийгөө тодорхойлохоо больсон. Яг зураач хүний амьдрал гэхээсээ илүү яг зөвхөн миний амьдрал гэж ярих байх аа. Өдрийн цагаар гэр бүлдээ бол тусалдаг. Гэр бүлдээ туслах үедээ туслаад, тэгээд ер нь 8-аас 10 цагийн хооронд ерөнхийдөө яг ингээд зурах юм, яг зурах үйл ажиллагаа маань эхэлдэг. Тэгээд шөнийн үүрийн 6 7 хүртэл сууж байгаад унтдаг даа. Тэгээд үүрийн 6 7 хүртэл сууж байгаад л тэгэл дуу сонсоод зургаа зураал байж байдаг гэх юм уу та. Ер нь тэгээд зураг зурах, математик хоёр аймар адилхан юм шиг санагдаад байсан шүү дээ. Зарим зүйлсийг ойлгохын тулд, зарим юм зураасыг ойлгохын тулд маш их юм толгойгоо ажиллуулах хэрэг гардаг. Мэдээж тэгээд хэрвээ хүний анатомийг судлахын тулд өөрөөсөө харах ч юм уу, тэ толинд өөрийгөө харах ч юм уу, нүрээ яг тэр яг би одоо илүү жаргалтай, илүү гунигтай юм царай дүрсэлмээр байна гэж бодох юм бол толинд хараад өөрийгөө яг тэгж хувиргах ч юм уу, тий. Яг хуу яг ингээд миний яг зурхыг хүсдэг юм зурхыг хүсдэг зураг бол ер нь бол юм Монголын хуучны юм уран зургийг орчин үеийн хэв маягтай хольж ерөнхийдөө хуучны уран зургийн аргаар орчин үеийн хэв маягийг түлхүү гаргахыг илүү их хүсдэг. Үүнийгээ хольж одоо ингэж гаргахыг илүү их зорьдог гэх юм уу да. Нэг тийм. Яг хуу тэр одоо яг бодсон санаанаас шалтгаална гэх юм уу да. Одоо зарим зураг яг нэг цагийн дотор зурчлаа гэхдээ тэр нь маш гоё зураг болчихож магадгүй. Зарим зураг болохоор одоо хүртэл яг санаагаа дуусгаагүй зургнууд одоо хүртэл байдаг. Тэгээд тэр яг бодсон санаагаа 100 гаргаж чадахгүй яг хадгалаа тэндээ үлдээсэн байдаг гэх юм уу да. Тэгээд тэр зураг дуусгах бол мэдээж гоё зураг болох байх гэж бодож байна. Амар брэнд бол 2018 онд яг үүсгэн бий байгуулагдаж байсан. Одоо бол гэхдээ яг брэнд бол 100% нэг төвлөрөхгүй байгаа. Яагаад вэ гэхээр би өөрийнхөө уран бүтээл, өөрийнхөө уран зургийг илүү сайжруулмаар санагдсан. Одоо ингээд өсөлдөх зүйл зөндөө болж байна. Тэгэнгүүт ингээд би яг ингээд тэр одоо өөрийнхөө бизнес буюу Амар брэнддээ анхаарал хандуулаад байхаар би өөрөө хөгжихгүй яг нэг шугамдаа гацаад байгаа юм шиг санагдаад ерөнхийдөө бол жоохон маркетингаа зогсоосон байгаа. Тэгээд мэддэг хүмүүс нь бол захиалгаа бол өгч явдаг. Харин одоо болохоор зөвхөн юм нэг одоо ард гарч байгаа энэ бичлэгтэй адилхан ингэж өөрийгөө илүү анимэйшн хийх эсвэл өөрийнхөө юм 3D объектыг бүтээх илүү юм өөрийгөө сайжруулах зүйл дээр судалгаа хийж явж байгаа. Би одоо бол яг өөрөө YouTube дээр сурсан Blender гээд програм дээр тэгээд одоо яг жил болж байгаа. Яг YouTube дээр ухаад. Тэгээ одоо бол ингээд яг одоо энэ арт явж байгаа бичлэгээ бол яг жилийн өмнө хийж байсан. Тэгээ энэ үеэс бол сайжрахад бол гайгүй сайжирсан л байгаа. 3D дээр өөрийн гэсэн зохиомж бол байсан. Тэр зохиомжоо яг хийж үзэхийн тулд би надад 3D-г сурах хэрэгтэй байсан. Тэгээд л YouTube ухсаар байгаа л тэгээ 3D-гаар тэр объектээ тэр бүтээлээ бүтээж чадсан. Тэгээд одоо 3D-гээр ер нь дагнаад тэгээ бас 2D-гээр давхар зураг зурж байгаа. Ер нь нэг зохиомжоосоо 3D болон 2D гэж хоёр зүйлээ гаргаж байгаа гэх юм уу та. Яг миний бүтээх зүйл ерөнхийдөө хүмүүст маш их таалагддаг байсан болохоор энэ зүйл маань ер нь ханаад би илүү гоё зүйл ингэж гаргаад байгаа юм байна гэсэн ойлголтыг маш их авсан байсан. Тэгээд яг тийм ойлголт хүмүүсээс авч байгаа ч гэсэн яг өөрийнхөө хийж байгаа зүйлийг ахиад нэг эргүүлээд бүгдийг харахад би өөрийгөө аймар тийм. Дутуу үнэлсэн. Яагаад вэ гэхээр би илүү зүйлийг бүтээмээр санагдах тэр мэдрэмж илүү их надад төрж эхэлсэн. Уран бүтээл хийнэ гэдэг чинь маш их бодол гэх юм уу та. Чи их юм бодох хэрэгтэй. Их юм бодсны одоо их юм бодсны үүднээс тэр зүйлийг бүтээж байгаа илүү их юм бодох хэрэгтэй. Тэгээд илүү их юм бодохын тулд өөртөө илүү их чөлөөт орон зайг бүрдүүлж үүнд баригдахгүй байх хэрэгтэй. Энэ зүйлийг чи олж авч чадах юм бол чи өөрийгөө илүү хөгжүүлэх нөхцөлийг бүрдүүлэх болно. Жишээ нь би одоо ингэж өөрийгөө хөгжүүлэхийн тулд 3D дээр сууж байна. Миний багын мөрөөдөл бол өөрийн гэсэн анимэйшн бүтээх байсан. Тэгээ одоо би 3D дээр өөрийн гэсэн анимэйшнийг бүтээхийг бас зорж явж байгаа. Яагаад сүнс нь орж ирнэ гэж ярьж байгаа вэ гэнгүүт одоо ингээд одоо Монгол галын хээг ингээд зурангуут одоо ингээд за яах вэ, яаж зурах вэ те, ингээд энэ дээр ийм галын хээг ингээд зурж байна, ингээд энийг зурвал гоё юм байна гэж аймар юм одоо боддог байхгүй ингээд. Тэгэнгүүт яг сүнс нь орж ирнэ гэдэг нь одоо ингээд энэ чинь галын хээ зурвал гоё юм байна гэж шууд өөрөө тархинаасаа шууд гаргаал ингээд гар нь илүү эвлэгдэж явж байгаа гэх юм уу тэр хээндээ. Яг гоё санаа олж ижил хүний одоо тийм суух тэр мэдрэмж гоё төрж ижил яг тэр нөгөө онгод гэдэг зүйл нь одоо орж ирэх байх та. Яг би бол яг тэгдэж яг ингээд зургаа одоо бүтээх зургаа аймар детальчилж нэг нэгэндгүй сайн бодож иж тэгээд хөөх энэ ёстой гоё зураг гарч ирэх юм байна да гэд суудаг гэх юм уу да. Тэгэхээр тэгээ ямар ч зургийн санаа олоогүй ээжиж яг за ямар ч гэсэн би ямар нэгэн зүйл бүтээж ямар ч гэсэн би нэг юм зурах ёстой гэд суух юм бол ерөөсөө төвлөрч өгөхгүй. Ерөөсөө тэгэл ингээд зураас татаалан гэхдээ ямар ч бүтээл яг чамд таалагдах бүтээл ерөөсөө төрөхгүй гэсэн үг. Яг хав тархинд хүний фантаз явагдал байгаа юм л да. Жоохон фантазлагдаал бүх юмыг хэрвээ гэд хэрвээ тийм байсан бол аймар байх байсан юм байна да. Энэ зургийг би бүтээе гэд. Гээл ерөнхийдөө бол нэг тийм яг би энэ зүйлийг яаж олох вэ гэж нэг тэгэж бясалгал эднэр хийж ийм нэг гүн газар байж мэж одоо тэгэж нэг олдоггүй, зүгээр л хэрвээ ийм зураг бүтвэл ёстой гоё болох юм байна гэсэн тархин дахь өөрийн бодлоо ингээл ургуулаад заримдаа ингээд зураг зурж байхад бас одоо ингээд би яг нэг бүтээлийг одоо ингээд яг үүнийг бүтээндээгээ бодсон байгаа чинь ингээд яг тэрэн дээр юм нэмэгдээл гэдэг зурж байхад энэ дээр ийм юм нэмвэл гоё юм байна. А энийг хасаад ингүүл илүү гоё болох юм байна гэд. Нэг зургаа одоо ингээд бүтээнгүүт тэр зураг нь ингээд таалагдахгүй байнгуут энийг ахиад эхнээс нь эхлэе гэх ч үе бас байдаг. Надаас бусад хүмүүсийн зургуу ер нь бол сайн штэ, тэгэл маш сайн тэгэл сайжирч байгаа. Одоо тэгээд залуу үе ч гэсэн одоо ингээд илүү сайжирч байна. Нэг тийм муулахгүй, тэгэл ерөнхийдөө эхэлж байгаа залуучууд тэгээд зогсоохгүй явбал тэгээ ирээдүйд мэдээж тэр нь сайжраад илүү сайн л болно гэж боддог шүү дээ. Тэгээ битгий зогсоосой л гэж хүсдэг дээ тиймэрхүү хүмүүсийг. Одоохондоо яг хуу хийж байгаа зүйл чинь таалагдж байвал ирээдүйд илүү таалагдах болно гэж боддог. Хүмүүс зүгээр харах үзэмжээр таашаагаасай л гэж боддог шүү дээ. Зүгээр ингээд заавал ингэж гүн утгачилж одоо энэ хүн яагаад дээшээ харчихсан байгаа юм бол гэж нэг бодохгүйгээр энэ одоо нэг яг ийм хувцас харчаад энэ ямар гоё хувцас өмссөн бэ гэж боддог шиг энэ зургийг харчаад энэ ямар гоё зураг вэ гэж нээх ингэж гүн битгий ойлгоосой л гэж хүсдэг. Яг гэхдээ гүн ойлгохоор мэдээж хэрэг зарим үед би ийм гүн ойлгохоор зураг зурмаар байна гэсэн тийм үеүд байдаг л та, тэрнийгээ зурдаг. Гэхдээ тэрнээсээ илүүтэйгээр ийм зураг зурвал гоё харагдах юм байна гэсэн үндсэл дээр бас илүү их зурдаг. Яг одоо бол гэр бүлийнхээ бизнес туслангаа хажуугаар нь өөрийнхөө юмыг аль болох хийх гээд байгаа. Тэгээд ерөнхийдөө бол яг чөлөөт уран бүтээлч артист хүн одоо яаж ингэж Монголын зах зээл тууштай явах вэ гэхээр миний бодлоор бол тэр хүний юм нөгөө сэргэлэн зангаас л болох байх та. Яг яаж олонд хүрэх үү гэдгээс хамаарат тэр хүн одоо яаж олонд хүргэж, яаж ингэж хүмүүсийг өөртөө татаж явах уу гэдгээс л хамаарах. Мэдэхгүй, би нэг мэдлэг гэж мэдлэг боловсрол гэж нэг баригдахгүй байхыг хичээгээд байдаг. Тэгээд соёлтой л байхаас тэгээд соёл өөрөө дагаад ичихгүй л гэдэг. Залуу соёлтой байвал гэж бодож. Яг тэр өдөр ямар хүнтэй таарахаас шалтгаалаад тэр өдрийн соёл нь мэдрэгдчих. Тэгээд мэдээж 100% бөөндөө. Соёлтой байгаад байхгүй, тэгэл зарим нь тэгэл бүдүүлэг түүмэл хүн байхгүй. Тэгээ би ч гэсэн хаяас бүдүүлэг байх үедээ бүдүүлгээл байгаа. Олон зураг бүтээмээр байгаа. А брендийн хувьд бол одоо Немка гэдэг дизайнертай хамтарч байгаа. Тэгээд Немка гэдэг дизайнертай хамтраад хувцснуудынхаа загварыг өөрчилж бас гаргах гээд үзэж байна. Тэгээд илүү их зураг зурмаар л явчихсан. Яг хоо одоо цаашдаа ер нь өөрийнхөө үзэгдэл гаргая гэж бодож байгаа. Тэгээд уран бүтээлийн хувьд бол хэд хэдэн санаанууд бол байна. Тэгээд үүн дээр бас давхар ажиллаж байгаа. Удахгүй цацагдах байх. Гэхдээ одоохондоо бас зарим бүтээлүүдээ л ерөнхийдөө цацахгүй байгаа. Яг үзэгдлэндээ хадгалаад бас байгаа. Ерөнхийдөө залуучууд тэгээд өөрийн тавьсан зорилгодоо тууштай өөрийнхөөрөө байгаасай л гэж хүсэж байна. Яг зорилго нь бол тийм их үү.